Ерөнхий сайд оюун эрдэнэ өнөөдрийн өглөөний уулзалтаа хүний эрхийн төлөө ажилладаг төр, төрийн бус байгууллагын төлөөлөлтөд уулзаж, шинэ сэргэлтийн бодлого, засгийн газраас хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийн үр дүнгийн талаар илтгэл тавилаа. Харин хүний эрхийн байгууллагууд ерөнхий сайдад сонгогчдын боловсролыг дээшлүүлдэг, амжиргааны төвшин доогуур хүүхдүүдийн боловсролд төр анхаарч ажиллахыг саналлаа. Уулзалтын эхэнд ерөнхий сайд засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний үр дүнд эдийн засаг сэргийж та нийт экспорт 12.5 тэрбум Америк доллар болж өмнөх оноос 36% өссөн. За мөн дотоодын нийт бүтээгдэхүүн 2022 он 52.8 их 80 төгрөг болж 4.8% өссөн гэдгийг танилцуулсан юм а. За энэ үеэр ерөнхий сайд хүний эрхийн хамгийн том зөрчил бол авилга гээд засгийн газраас авилгад тэмцэх ажлын хүрээнд 5 иш ажиллагааг хэрэгжүүлж байгааг онцоллоо. Иймээс засгийн газраас авилгад тэмцэхдээ хүний эрхийн зөрчил гаргахгүй байхад анхаарч ажиллахаа илэрхийллээ. Авилга бол хүний эрхийн хамгийн том зөрчил юм а гэж дайнал их тийм чухал үг үнэхээр тийм. Одоо энэ хүүхдийн тоглоомын талбайнуудаа сахуулаад энэ нурж байгаа сургуулиуд энэний цаанд бүгд авилгал байгаа. Энэ авилгалын асуудлуудыг бид нэр таслан зогсоох бол зайшгүй шаардлагатай. Авилгал бол үнэхээр хүний эрхийн хамгийн одоо том зөрчил бол мөн. Тэгэхээр энэ дээр бид нар одоо хамтдаа бас ярилцаад явах хэрэгтэй. Би өнөөдөр бас та бүхэндээ тусламж хүсэх гэж байгаа зүйл бол нэгдүгээр авилгалын энэ асуудал дээр анхаарал хандуулахад манай иргэний нийгмийн байгууллагууд дуу хоолойгоо илэрхийлж бас илүү засгийн газар дэм болооч. А хоёрдугаар гэхдээ ийм нэг том инээцтэй асуудлууд явж байхад бас тийм юу гэдэг нэг нуглаа үүсээд балимдуулах юм асуудлууд бас гарч магадгүй. Энд дээр хяналт тавьж өгөөч. Тийм ээ. Энд дээр байн мэдээллээр хангаач. За хүний эрхийн төлөө үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагын төлөөллөд Монгол улсын засгийн газраас авилгатай тэмцэх томоохон ажлуудыг шийдэмгий хийж байгааг сайшаагаад засгийн газартай хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлсэн юм а. За үүний зэрэгцээ хид хідэн саналуудыг хэлж өгсөн. Тухайлбал хэвлэлийн эрх чөлөөг боомлж байгаа хуйлуудад анхаарал хандуулах, сонгогчдын боловсрол муу байгаа нь засаглалын хямралд хүргэж байгаа учраас сонгогчдын боловсролыг дээшлүүлэх, за амжиргааны төвшин доогуур хүүхдүүдийн боловсролд төрөөс анхаарах хэрэгтэй хэллээ. Чөлөөл улсын хурлын гишүүн сонгогдсноор ямар үүрэг гүйцэтгэж байгаа талаар эргэлтэй бол муу байна. Өрлөөд их хурл, засгийн газар, орон нутгийн төвшөнд юу шийдэх ёстой талаар бол. Тэгээ энэ дам дамандаа бол засаглалын амлын бас нэг том шатаа. Гишүүд сонгогдохын тулд одоо хийх зүйл зүйлээ амлалтдаг. Тэгээ иргэд угаасаа тэрийн шигдэг. Тэгэхээр та түрүү хэлсэн шүү дээ. Энэ жилд ихэд одоо баг нэг их 80 төгрөг илүү гараад байгаа юм байна тэ. Түрүү илтгэлээ сонсов. Тэгэхээр тэр төсвөөс одоо ер нь бол бие иргэний нэг байгууллага мөнгө өг гэж хэлэхгүй. Төр эн төрийн бус байгууллагуудын төсөв санх байлуулах угаасаа тустай авах шүү. А иргэдэд иргэдийн боловсролыг дэвшүүлэхдээ бас дөрвөн ажиллаач тий. А сонгол ерөнхий ороныхад иргэд байж болно. Бүтэц зүйсгээд а тэгэхгүй бол улс төрийн намууд бол энэ үргийг бол гүйцэтгэж чадахгүй гэдэг харуулсан шүү. Ядуу өрхийн хүүхдүүд. Амжиргааны төвшин доогуур өрхийн хүүхдүүдийн сурч боловсрох хэрэгтэй албаатай. Таныг анхаараач. Ялангуяа болгон төвийн сайд, саяхан сайд бол шинхэн байгаадаар нэмий хэлэх ёстой гэж бодож халамжийн хуулиар тэр хүүхдүүдийг сурч боловсрох нөхцөлийг нь бүрдүүлнэ гэсэн хуультай. Хууль гарснаас хойш журам нь огт гараагүй. Боловсролын сайдтай хамтраа журмаа гаргах хэст. Тэр хүүхдүүдийн тэр хичээлийн хэрэглээг нь, тэр өмсөд явах хувцсыг, сурах хичгийг нь, унааны зардлыг нь яаж тэр хүүхдүүдийг сурч боловсрох эрхийг нь хангах хэстэй вэ гэдэг журмыг өнөөдөр хүртэл гаргаагүй. Тэгээ яаж ийм нөхөр ерөнхий сайдын хэлж байгаа тэр ядуурл тэгш бус байдлыг чинь нэг суурь нь энд явчих. Тэр хүүхдийг л сургуульд авчирч чадаагүй учраас тэр хүүхэд ядуурлын тойрогт насан туршдаа үлдэж байна. Дараа нь бид хэд хичнээн залуу болсон хойно мэрэгжил олгоё гэх тийм ээ. Ядуу болсон хойно толоо өгөөд хэрэггүй. Өнөөдөр тэр хүүхдийг албан боловсрал, сургуулийн өмнөх боловсрал сурч ядуурлын тойрогоос гарах нөхцөлийг нь өнөөдөр бүрдүүлж ийж ядууралтай их тэмцэл үр дүнд төр. За ерөнхий сайд даваа гаргийн өглөө бүр төр хувийн байгууллагын төлөөллөлтөд уулзалт хийдэг боломжтой болсон. За энэ удаагийн уулзалтыг хүний эрхийн төлөө ажилладаг төр болон төрийн бус байгууллагын төлөөллөлтөд хийж засгийн газраас хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бодлого шийдвэрийг танилцуулж тэдний санал бодлыг сонсож цаашид төрийн бодлого шийдвэрт тусгаж ажиллахаар болсон юм аа.